За сайн бацгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Гурав дахь цахим хичээлээр уулзч байгаадаа баяртай байна. За миний гурав дахь хичээл нь ургамал хамгаалалтын цогцолбор арга, түүний бүрдлүүд, пирамид схем гэсэн. Пирамидын гурвалжин гэсэн энэ хичээлийг та бүхэнд энэ удаагийн цахимаар заах гэж байна. За та бүхэн өмнө намайг хоёр удаагийн хичээлдэр таньж авах. Миний нэр Хамцуру, Дайжих сургуулийн агрохлорын сургуулийн тармил судлал, ойл аншат архитектурын тэнхимийн эрхлэгч хүн байна. За энийг та бүхэнд өмнө ярьсан ургамал хамгаалын цогц арга бол энэ одоо үйл ажиллагааны цикл буюу сүлжээгээр бүхэл бүтэн үйл ажиллагаа бол яригддаг. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг зөв менежменттэй зөв төлөвлөх юм бол үйл ажиллагаа цогц зөв явж болох боломжтой юм аа. За ургамал хамгаалалт цогц арга гэдэг маань дахиад л би хэлье. За эрүүл ургамал ургулах пестицидийн хэрэглээг багасгахын тулд төрөл бүрийн менежмент төлөвлөлт арга барилуудыг нэгтгэсэн тариалангийн үйлдвэрлэл ургамал хамгаалалт хэрэглэх экологийн арга хэмжээ ургамал хамгаалалт цогц арга юм. За тэгэхээр ажиллалт, хайлт үзлэг, хяналт, тодорхойлох, шалгах эдгээрийн нийлбэрийг юу гэж нэрлэдэг юм гээд. Тэгэхээр ургамал хамгаалалт цогцлбор арга гэдэг юм байна. За тэгвэл ургамал хамгаалалт цогцлбор арга нь юунаас хамааралтай байд юм бэ гэхээр хүний харьцаа, биологийн хяналт, амьдралын орчны төлөв байдал буюу дадал зуршлаас ургамал хамгаалалт цогц аргын нэгдсэн менежмент бол шийдэгдэж болох нэ. За тэгэхээр ургамал хамгаалалт цогц арга буюу ургамал хамгааллын цогц аргын гурвалжин гэж юу хэлдэг юм бэ гэхээр ерөнхийдөө бидний хэрэгжилж байгаа үйл ажиллагаа маань энэ гурвалжин пирамидын төвшөнд хийгддэг гэж та бүхэн ойлгож байна. Тэгэхээр доотлын суур пирамидынхаа суурээс эхлээд үйл ажиллагааны төлөвлөлтийг зохион байгуулдаг. Жишээлбэл ягаан дараа өгдсөн байгаа зүйлүүд маань юу гэж нэхэр агрономын арга, хяналт, физикийн арга, биологийн арга гэдэг маань ургамал хамгаалалт хамгийн их нөлөөтэй ургамлыг зохион байгуулж тариалах арчлах зүйлүүд маань эдгээр дөрвөн том хяналтын дор үйл ажиллагаа явуулах юм бол хамгийн зөв зарчмаар явагдаж байна гэж үздэг. За тэгээд ногоонор илэрхийлэгдэж байгаа эдгээр зүйлүүд маань юу гэсэн үг юм хэр ерөнхийдөө агротехнологийн зөв сайн дадлуудыг газар тариалангийн үйлдвэрлэл эрхэлж байгаа бүх тармилууд дээр зөв хэрэглэх юм бол үйл ажиллагааны суур фундамент бат бөх байх гэсэн үг. Хэрвээ эдгээр зүйлүүд нь зөрчигдөөд өөр төрлийн зүйлүүд дээрээс доошоо бууж ирсэн ийм хувилбараар өнг холдох юм бол эдгээр зүйлүүд маань хөдөөжихн зохистой дадал буюу ургамал хамгааллын цогц аргын менежментийг буруу хэрэглэснээр холбоотой гэсэн үг. За тэр цогц аргын менежмент гэдэг нь тодорхой хайрцагсан зүйл биш, цогц тийм систем биш. Энэ бол тухайн үйл ажиллагаа явуулж байгаа газар тариаланд явуулж байгаа фермерүүд газар тариалангийн мэрэгчдэн тариаланчид өөрсдийнхөө үйл ажиллагааг зөв зохистой дадлуудаар хийх юм бол газар тариалангийн цогц аргын менежментийг зөв замаар нь авч явж байна гэсэн үг. За тэгээд агротехнологийн сайн дадлууд нь болохоор ямар дадлууд байх вэ? Хөрсийг зөв боловсруулах, сэрүүлтийг зөв хийх, үр суулгах материалыг зөв сонгох, төсвөртэй ургамлыг авах, игнээ мөр хоорондын зайг сайн одоо мөрдөх, хамгаалтын ойн зурстай газар жимс жимсгэн хөлсийн ногооны ургамлыг тариалах, хүлэмжийн нөхцөлд бол зөв төлөвлөлттэй янз бүрийн өмнө одоо микробуудыг буюу нянгуудыг устгасан байгаа байдлаар төлөвлөх юм бол хамгийн тохиромжтой гэж үзэх хэрэгтэй. За тэгээд ил талбай тарьж байгаа тохиол сэлгээр сайн хийх ёстой. За энэ төсвөртэй сорт гэдэг нь бол өвчлөл буюу ганд төсвөртэй зүйлээ ярьж байгаа. За мөн хүнэлт организмыг тухайн агротехнологийн сайн даллуудын үед хүнэлт организм зөв төлөвлөж тогтмол хянаж үржилсэн сэргийж явах ёстой. За тэгэхээр цэнхэр дээр өгдсөн байгаа энэ өгдлүүд маань өөрөө юу гэсэн үг вэ гэхээр ерөнхийдөө хяналт шинжилгээ, өөрчлөлтөн сэрэмжлүүлэг, мөн шийдвэр гүйцэтгэлийн төвшөнд хэрхэн яаж мэдээллүүдийг цааш нь авч явах вэ? Яаж хянах вэ? Агротехник технологийн аргаараа бүх зүйлээ хийчлээ. За одоо цэнхэр дээр их хяналт шинжилгээний асуудлыг урамлаа тарьсан юм чинь дараа шинжилгээ хийнэ. Эхлээд дүн шинжилгээ хийнэ. За
өрсөлдсөн сэргийлэн гих мэтчлэн эдгээр зүйлүүдийг хамт шинжилгээний үр дүнд хийж болно. За тэгээд аливаа шавжийн төрлийн зүйл хүмүүст организм илэрхий юм бол механик буюу физикийн аргуудыг бол хэрэглэх шаардлагатай. За энэ физик механик анги технологийн аргуудыг дараа дараагийн лекцээр бол хэлэгдэх учраас ярих учраас би энэ дээр бол товчхон ингээд орхие. За тэгээ байгальт ээлтэй экологид тэнцвэртэй аргуудыг бас хэрэглэх бол энэ ягаан өнгөөр илэрхийлэгдсэн байгаа энэ зүйл шүү гэдгийг та бүхэн анхаарал. За тэгээд дараа нь яг гөхөр ангуучин шавж биопестицидийг хэрэглэх гол хэрвээ шавж хорцон шавж илэрхийлэх юм бол биологийн аргуудыг хэрэглэж хорцон шавжийг зөв төлөвлөлттэй зөв эдийн засгийн хүнэлийн түвшинд барьж байгаа юм бол энэ бол энэ маш сайн зөв дадал юм аа. За тэгээд дараагийн дугаарт нь хамгийн сүүлд босго түвшинд давсан буюу популяцийн хэмжээ нэмэгдсэн байгаа тохиолдолд шавжийг химийн аргаар тэмцэг аргыг бол зөвлөдөг. За энэ одоо пирамид гурвалжин бол нэгсэндээ бат бөх суурийг доороос нь зөв өгч агаар технологи зөв хэрэгжүүлснээрээ бага хэмжээний одоо хор хөнөөлийг одоо тэмцгэд бас зөв менежментээр төлөвлөх боломжтой ийм гурвалжин байгаа юм. За цогцоогийн менежментийг хэрэгжүүлэхэд хөдөө аж ахуйн цогцтой дадал их чухал байдаг. Хөдөө аж ахуйн цогцтой дадал цогцоорг бол хоорондоо тэнцүү. За хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг тогтвортой хөгжүүлэх, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн цогцтой дадлыг газар тариалангийн анхаарчны үйлдвэрлэлд хэрэгжүүлэх, цогц аргын менежментийг хэрэгжүүлэх үндсэн зарчим шалгуурыг тогтоох, хэрэгжлэнд үнэлгээ өгөхөд оршдог. Энэ бол цогцтой дадал. За тэгэхээр энэ дадал гэдэг нь зүйл бол та бүхэн ойлгож байгаа. Аливаа зуршлыг хэвшил болгон хэрэгжүүлэх зүйлийг юу гэж нэрлэдэг вэ? Дадал гэж нэрлэдэг. За тэгэхээр хөдөө аж ахуйн зохистой дадлыг олон улсын түвшинд манай Монгол улсын түвшинд ч гэсэн 2000-ад оноос хойш 2010-ад оноос хойш бол нэлээд ярьж байгаа. Тэгэхээр энэ бол юу гэсэн үг вэ гэхээр зохистой дадал гэдэг нь бол аливаа газар тариалан эрхэлж байгаа мал аж ахуйч бай газар тариалан ч үйлдвэрлэл эрхэлж байгаа бүх хүмүүс аливаа үйл ажиллагаа хийхдээ зөв зуршлаарал хийх ёстой гэсэн энэ зарчмыг баримталж байгаа. За тэгэхээр энд хамгийн гол нь олон нийтийн уулзалт аж ахуйн үйл ажиллагааг тодорхойлох чадварыг бэхжүүлэх шаардлагатай арга хэмжээ хэрэгжүүлэх олон нийтийн уулзалтаар болоод чадварыг бэхжүүлэх зүйлүүд нэлээд яригддаг. За хөдөө аж ахуйн зохистой дадлын гол нэг үндсэн зарчим бол уур амьсгал байдаг. Тухайн нутаг, бүс нутаг тохирсон мэдээллийг цаг уурын мэдээллийг хянах, агаарын температур, хур тунс мэдээллийн тэмдэглэгээ хяналт бол зайлшгүй мониторинг хийгдэж шаардлагатай байдаг. Тухайн бүс нутагт ямар одоо ургамлыг тариалах боломжтой вэ гэдгийг бас харах хэрэгтэй. За хоёрдугаарх нь болохоор хөрс нийлмэл бордоноос айлуулах зайлсхийх. Нийлмэл бордоо гэдэг нь нэгсэндээ хийм хиймийн гаралтаас синтетик бордоноос болж үл зайлсхийх. Энэ бол хөрсний орчин бүлийн үржил шимийг бол тухайн ихний 1-2 жилдээ хэвэн байдаг бол очих сүүл сүүлдээ үржил шимгүй болох юм талтай байдаг. За тхийн тулд яах вэ гэхээр ноон бордоо гол төлөв ашиглах. Малын гаралтай бууц бордог ялзруулж хэрэглэх, ариутгсан байдлаар хэрэглэх. За хоёрдугаар нь чиг хадгалах технологиг ашиглах гэсэн энэ үндсэн зарчмууд дээр гол зорилгоо олгодог. За чиг хадгалах технологиор газар халахаас бол сүүлийн үед бол их зайлс хийж байгаа. Ялангуяа төмс хүнсний ногоо жимс жимсгэний тархимд дээр тэг технологиг ашиглах тал дээр нэлээд одоо ач холбогдлыг бол өгч байгаа. За үр суулгац стандарт мэдээж алуу үр нэгдүгээр супер элит элит үр байх хэвээр нэгдүгээр зэргийн суулгацыг сонгоно. Хан хураашил тесвэртэй, өвчин хортон тесвэртэй, хадгалт тесвэртийг сайн даадаг сортуудыг сонгох шаардлагатай. Энэ нь бол бас ургамал хамгааллын цогц аргын менежментийг хэрэгжүүлэхэд зайлшгүй шаардлагатай зүйл нэг. За услахааны менежмент гэдэг бол айгүй маш чухал. За газар зүүн байршил байршлаас хамаарат хөрсний усны шинжилгээнүүдийг бол хийдэг. За хөрсийг ус ураах, газрын доорх усын түвшинг нэмэгдүүлэх, барилга байгууламж барих. Ер нь бол усыг хураах технологиор шар усыг хураах технологиор газар тариалангийн үйлдвэрлэлийг хэрэглэх гэдэг технологи. Усыг хурааж цэвэршүүлж хэрэглэх байдал бол сүүлийн үед нэлээдгүй бас ярьж байгаа. За тэгээд ялангуяа жимс жимсгийн тариалан буюу жимсгэнд бол гоожрын ус, туслын услахаа бол нэгсэндээ хүнсний ногоон гоожрын услахаа бол жимс жимсгэний тариаланд илүү хэрэглэгдэж байгаа юм зүйл байгаа. За зах зээлийн шаардлага буюу холбоос гэж байна. За амжиргааны их ус үрдтэд төрөлжүүлэн нэгтгэх, хамгаалтын ойн зурс байгуулах, дүн шинжилгээ хийх. За эндээс би юу голж анхаарч байна уу?
онцолж ийн үү гэхээр хамгаалтын ойн зурс бол газар зэрэглэлийн үйлдвэрлэлд маш их чухал. 2019 онд хөдөө аж сургуулийн эрдэмтдийн баг хамтран трейлингийн үйлдвэрлэлд хамгаалтын зурсыг хийснээр ургацын хэмжээ 30-40% нэмэгдүүлэх боломжтой гэсэн ийм судалгааны үндслийг бий болгож хүнс хөдөө аж хөнгөн үйлдвэрийн яамд төслийн хэмжээний том баг ажиллаж байгааг хүлээлгэж өгсөн. За энэ бол маш их үр дүнтэй. Ягаад гэхээр хамгаалтын зурс бол тухайн тарайлангийн одоо байгалийн эрсдлийг 30-40% дууруулснараа ургац нэмэгдэх боломжтой гэж. За ингээд дүн шинжилгээний асуудал бол мөн л төрөн өмнөх цахим хичээлдэр дурдсан талбайн түүхийн төвтэй хөтлөх уур амьсгал, газар тарайлангийн мэдээллийг нэгтгэх, аж ахуйн орлого зарлагыг хянах ийм дүн шинжилгээний талбайн түүхийн дэвтэр гэдэг нь зайлшгүй хөтлөрөө гэсэн ийм зүйлүүдийг байнга сануулж хэлээд байгаа. За тэгэхээр хөдөө аж ахуйн зохистой дадал дотор шинэ технологи ашиглах, шинэ технологи баталгаатай тарьцуулах зэрэг тариалах гэдэг нөгөө өмнөх ярьдагсэн зүйлүүд ч дахиад дурдгадаад байгаа. За газар ашиглалтыг зөв хуваартай ашиглаж сурах, жимс жимсгэн хүнсний ногооны хадгалах хөргүүртээ сав агуулах, заавал талбад тарайлан эргэлж байгаа талбад бол байх ёстой. Услахгүй ба ургац хамгаалтын асуудал. За пестицид авыг бол ашиглахгүй байх шаардлагыг тавьдаг. За органик бордог, ариутгасан органик бордог хэрэглэнэ гэдэг нь жимс жимсгэн хүнсний ногооны ургамлыг агцтай авах юм боломж бол нэгнэ гэсэн үг. За тэгээд дараагийн дугаарт нь ургамл хамгаалын цогц заргыг хэрэглэхийн тулд бид дандаа алхам алхмаар үйл ажиллагааг бол төлөвлөх ёстой. Нэгдүгээр алхам бол эрүүл хөрс байна. Таримгийн сэлгээ эрүүл хөрс байлгахын тулд бид юу мөрдөхтэй хэр таримгийн сэлгээ байх хэвээр хөрс боловсруулалт био бордогоор бордох хүчлэгтэй тарайлан эрхлэх хөрсний лабораторийн шинжилгээ хийх хамгаалтын зурс услахааны менежмент гэсэн эдгээр зүйлүүд бол одоо эрүүл ургамлыг авах боломжийн бүрдэх суурь фундамент нөхцөл юм. За тэгэхээр ургам хамгаалах цогц арга дотроо хөрсийг хэрхэн бэлтгэх ёстой, хөрсийн талбай хэрхэн яаж бэлтгэх ёстой, хөрсийг үр ашигтай зөв зөвхөстэй яаж ашиглах юм гэдэг бол тухайн фермерийн гол үүрэг. Тэгэхээр хортон шавьжны төсвөртэй сортыг тариалах зөв арга техникийг ашиглан хөрсний бохирдлыг тэмцэх гэдэг. Дандаа мэрэгчлэнүүд бол байнгын зөвлөжэд мэрэгчлэнээс байнгын зөвлөгөө авч эдгээр дадлуудыг зөв хэрэгжүүлнэ гэдэг бол хамгийн чухал байх ёстой. Бас эрүүл хөрсөн дотор нэгсэн дэ талбайн зөв сонголт байх хэрэгтэй. Ялангуяа за энэ дээр бол би олон нас ургамлын жишээн дээр тайлбар хийсэн. Чацрын тариалахад ялангуяа одоо сүүлийн жилдүүд чацрын хөтөлбөр батлагдсантай холбоотойгоор манай ард иргэд фермерүүд чацрын жимс жимсгэн тариалах нөхцөл тал руугаа нилээдгүй ихээр тарьж байгаа. Тийм учраас чацрын дээр би энэ дээр жишээ авахыг хичээсэн. За ер нь бол чацраг нь бол ямар ч хөрсөнд ургах боломжтой. Ер нь бол хөрс үржил шимтэй, механик бүтцтэй, элсэнцэр хөнгөнж, хөнгөн чанарын хар хүрэн өнгөтэй хөрсөнд бол илүү аливаа ургамлууд бол хар бараан өнгөний хөрсөнд язмаг их агуулдаг учраас илүү ургадаг. За ер нь чацраг дээр нэг анхаарах гол зүйл нь юу вэ гэхээр гүний усны түвшин 1.5-1.8 м ойргүй зөөлөлтөр хөрсөнд бол чацраг тарьдаг. Ялангуяа цэвдэгтэй хөрс байх юм бол жимс жимсгний ямар ч тарим ургах хицүү хүндрэлтэй болдог гэдэг та бүхэн анхаараа. Цэвдэг гэдэг маань доороос хүүтэн цэвдэгшлтэй байгаа тохиол хөрс маш дулаан одоо орчинд 20-25 хэмээний дулаан орчинд байдаг бол цэвдэгтэй хөрс бол хүүтэн орчин газрын агаарын температур хөрсний дээд гадаргуун температур 20-20 гэдэг зааж байгаа хэдий боловч гүн рүү явахад температурын хэмжээ буурдагтай холбоотойгоор олон нас ургамал дор цэвдэгтэй газрыг илүү сонгохгүй байх хэрэгжих хэрэгтэй. За үүнээр бол чацрын нь намагдсан давс хужиртаа цагаан саарал хөрсөнд тийм их тохиромжгүй. Гэхдээ цэвдэгтэй хөрсийг бодох юм бол эдгээр зөвлөд бол чацрын өөрөө булцууд ургамал учраас өөрийгөө бас тэжээж ургах чадвартай учраас эдгээр зүйл бол нийт юм их гамшигын зүйл бол бас бишээ. За дараагийн алхам маань нэгдүгээр алхам дотроо явж байгаа. Энэ бол хамгаалтын зурс гэдэг та бүхэн хэлсэн. Аливаа тариал хамгаалтын зураас зурстай байх юм бол хамгаалагддаг. Аливаа зул хамгаалттай байна гэдэг нь бол тухайн таримлын ургах, орчин, нөхцөл бүх зүйлүүд бүрддэг. За тэгээд зурстай дадал гэдэг нь бол ерөнхийдөө бүх зүйлийг эхнээс нь тууштай, нямба, цэгцтэй авч явах үйл ажиллагааг бол хэлдэг. Тэгэхээр дандаа мэрэгжлийн зөвлөгөө
хүмүүс өгдөг. Мэргэжлийн зөвлөгөө өгөх, мэргэжлийн зөвлөхүүдээс байнга одоо мэдээлэл сонсно. Хүн хэтрхийн мэддэг ч гэсэн гаднаас бол мэдээлэл авснараа хүний үйл ажиллагаа чамбаарна гэсэн. За дараагийнх нь болохоор ерөнхийдөө цогц аргынхаа менежментийн 1-р алхам дотор яваад байгаа нь эрүүл хөрс саалгахад хүртэл бас ил талбан хөрсийг хангахад бас зөв технологийн дагуу хагалгаа хийх ёстой. Хагалгаа хийх. Хагалж байгаа бол техник хэрэгсэл маань ариутгагдсан ямарваа нэгэн өмнө жилийн хуралцсан бактери вирус суримтлагдсан ийм зүйл байхгүйгээр ариутгагдсны дараагаар гадцыг бол хагалж боловсруулах шаардлагатай гэж үздэг. За ер нь ургамал хамгааллын цогц аргын бас алхам дотор юу ордог вэхээр лабораторийн шинжилгээ эхлээд талбад хөрсийг хангалахаас өмнө итгэмжлэгдсэн лабораторид хөрс усны чанарын найрлагын судалгаа тав тариалсан түүх эд бүтээгдэхүүний шинжилгээний дэждэг заавал өгч лабораторид баталгаажуулж ийж тухайн талбаа өмнөх түүхийг бас ойлгож авдаг. Зөв юу юуч мэдхгүйгээр шинжилгээгээр ямар хөрсөнд ургамал тарьж байгаа вэ гэдгээ бас мэдхгүй тарьж байгаа тохиолдолд бол та бүхэн бас энэ дээр ухамсартаж талбайхаа хөрсийг бас нэг удаа шинжилүүлэхэд илүүтэхгүй тарилтын өмнө тарилтын дараа бол хөрсийг шинжилүүлэхэд бол хамгийн тохиромжтой байдаг. За ургамал хамгаалах цогцоогийн дараагийн нэг алхам бол хөрс боловсруулалт буюу боловсруулалтын техникийн үйл ажиллагаа байдаг. Энэ бол жишээлбэл зурган дээр хүлэмжийн ажхууд хийгдсэн газар халалтын үйл ажиллагаа явж байгаа. Тэгэхээр том хэмжээний энэ бол хүлэмж бол Чингис Бондор бондын санхүүжилтээр баригдсан манай Монгол улсад анх удаа хийгдсэн шилэн хүлэмжийн технологи гэх та бүхэнд харуулсан зураг байгаа. Тэгэхээр эднийх бол хөрсний шинжилгээний дэжигжил болгоо хийдэг. Бог малын буцыг 1-2 жил үнжүүлж ялцруулсан боловсруулсан буцаар бол борддог. Ийм технологиор тариалтынхаа үйл ажиллагааг явуулдаг. За энэ бол ерөнхийдөө бордооны төрлийг харуулахыг хичээсэн. За хамгийн гол нь эко органик тариалан эрхлэхийн тулд бид био бордоо буюу органик бордоонуудыг хэрэглэж илүү хөрсөндний үржил шим сайжрах хор нөлөө багтаа байдаг. За энэ дээр бол шууны сангас, тагтааны сангас, тэжээлийн бодис хамгийн их өндөр найрлагатай байдаг гэж үздэг. За багсрамал бордоо сүрэл, ахуй хаягдал, үрдэс, үнс, зоргодс, хөө, ахуй хаягдлаар бол бордоог бас хийж бас болж ялзруулж бас болд юм байна. За навчаар бордох навчийг цуглуулж нягт дарж үржүүлээд дараа нь навчныг ялзарсны дараа навчаар нэргүүлээд био бордоо олгож ашиглаж бас болдог. За шингэн нэмэлт болтоо бол ерөнхийдөө ялзруулсан бууцыг шингэрүүлээд ургамал ургалтын хугацааны үед нь бол бууцыг олж шингэрүүлж нэмэлт байдлаар агар технологийн зөв хэрэглэгээр нэмэлт бордоогоор өгдөг. За үнсэн бордоо гэдэг нь болохоор ялангуяа малын одоо өтөг бууцыг шатаагаад калий, кальц, магний, хөхөр, төмөр, фосфор гих мэт микроэлементүүдээр баялаг үнсээр бас бордох юм боломж бас байдаг. За ургамал хамгаалах цогц аргын 1-р алхам дотор бас услааны менежмент. Энэ цогц арга цогцтой далыг хэрэгжүүлэхэд бол хөрснөөс гадна ус бол 2-дугаарт маш чухал байдаг. Ялангуяа эмнэлгийн үйлдвэрлэлийн хог хаягдлын цэгээр дайрсан усны талбай орж ирэхэд сэргийлсэн талбайд бол тариалангийн талбайг эрхлэх шаардлагатай. Хэрвээ ийм зүйл эмнэлгийн буюу хог хаяглаар дамжсан хоцорнгийн газраар бохирдсан ийм ус толгой орж ирсэн байгаа тохиолдолд ургамлыг аль болох бодохгүй байх. А энэ нь бол хэрвээ ийм усаар усан тохиолдолд эрсдлийг маш их дагуулдаг учраас ийм зүйлс нэгсэндээ дэлхийн нийтийн хэмжээнд энэ цогцтой дадал бол сэргийлдэг. За хоёрдугаарт нь дараагийн энэ алхам дотор яваад байгаа усны менежмент бол услахааны ус нь аюултай бохирдол агуулаагүй шинжилгээ өгсөн байх ёстой услахаас өмнө. За хийм биологийн бохирдлын эрсдлийг бууруулах зорилгоор услахаа хиймийн бодис найруулах бүтээгдэхүүн угаах цэвэрлэгээ ариутгалд ашиглахгүй усны их усрын шинжилгээг жилд нэгээс доошгүй удаа хийлгэж явах шаардлагатай. Тэгээд услахааны шинжилгээ угаад услахаа хийхээс өмнө услахаа хийсний дараагаар шинжилгээ хийж явах юм бол их зүгээр. Тэгээд энэ зурган дээр та бүхэн харж байгаа эрүүл усаар урсан ус одоо ургамал сайхан ургаад хортой ургамал бол өхөж мөхж байгаа зургийг бол харуулж байгаа. Тэгэхээр энэ зурган дээр лабораторийн шинжилгээ зайлшгүй хийгдэх ёстой гэдэг мэдрэгдсэн бол тухайн аж ахуй нэгжийн хүн зөвлөж байна. За энэ зураг дахиад давхардаж байгаа учраас
гэдгээр шилжүүлээ. За тэгээ үр тарц суулгацыг сонгох, тарайлах гэдэг маань дахин дахин л хэлээд байгаа. Ерөөсөө тарц суулгах материалыг л лабораторийн шинжилгээр шинжилгдсэн байгаа. Баталгаажсан үр сортыг тарайлах. За мөн хортон шавьжид нэрвдээгүй байх ёстой зүгтнө хэрвээ тарилсан баг тарилахын тулд өмнө нь зөвшөөрөгдсөн бацоор ариутгсан байх шаардлагатай гэдгийг бас зөвлөдөг. За энэ бол эндээс бол 2 дугаар алхам эхэлж байна. За 2 дугаар алхам нь үл суурцсан эрүүл ах уу гэдэг нь юу гэхээр суурц чинь тухайн хаанаас ирсэн бэ? Ямар газраас ирсэн бэ гэдэг эргэх холбоотой дандаа баталгаажсан эрүүл ахын шаардлага хангасан сертификаттай буюу гэрчилгээтэй, сортын баталгаажсан батламжтай байх ёстой гэдгийг та бүхэн гарах хэрэгтэй. За гарал үүслийн гэрчилгээ байхгүй, гарал үүслийн дарааллууд нь тогтоогдоогүй байгаа үр суулгацаас аль болох зайлсхий зайлсхийх. За сор сорилтын зөвлөөр баталгаажсан нутгсан буюу ирээдүйдэр шалгарсан үр суулгац материалыг тарих гэж байна. За дараагийн нэг алхам нь бас өмнө тайлбарлаж ирсэн. Эндээр бол цогц арга учраас бүгд дахин дахин давтагдтал явна. Хоёрдугаар алхам маань хошлогтой тарайлан эрхлэх. Хошлогтой тарайлан сүүлийн жилүүдэд олон улсын түвшинд гээд манай хэд манад нэлээд ихээр хийгдэж байгаа. Ялангуяа хүлэмжийн нөхцөл өргөс тэмх лойл гүзээлцгэн тарайлахад манайхан төлөвгүй бол ашиглаж байгаа. За ил талбад ч гэсэн хэлэлдгүй байдлаар туршилт судалгааны ажил хийгдээд ингэ явж байгаа. Энэ бол ортон шавьжтай тэмцэх мөн чигийн агуултыг нэмэгдүүлэхэд нөлөөд сайн технологи гэдэг учраас энэ сайн технологиудыг л ер нь урмал хамгаал энэ цогцлбар гаргах хэрэгжих юм бол өвчнө хортонд нэрвдэхгүй байна л гэсэн. За энэ 2 дугаар 3 дугаар алхам бол эрүүл сулгац үйлдвэрлэх гэж байна. Эрүүл сулгац үйлдвэрлэнэ гэдэг чинь юу гэсэн үг хэр ерөнхийдөө гуатны төрлийн таримлууд өргөс тэмх лойл лойлон дор гол төлөвийн залгалтын технологиг хэрэгэлдэг. Эрүүл сулгацыг үржүүлэх гэдэг нь хөрсний бохирдлоос сэргийлэх, ургалтын чанарыг нэмэгдүүлэхэд гол зорилго болдог. За энэ дээр бол энэ залгуур хийж байгаа графтингийн арга гэдэг нь 2000-ад оноос хойш ялангуяа одоо Солонгос улсын улсын мэрэгчлэгүүд бол энэ дээр маш их судалгааны ажил хийгдсэн юм зүйлүүд байдаг. Та бүхэн жимс жимсгэний таримлыг бас залгуур залгаацын аргаас үржүүлдэг юм бидэн. А энэ удаад бол залгуургийн аргыг бол хүнсний ногооны таримт дээр хийх энэ боломж төрлийг бол ярьж байна. За тэгэхээр залуургийн хийснээр ерөнхийдөө хүүхтэн буюу ганд тесвэртэй, өвчин тесвэртэй сортын таримлууд дээр тухайн одоо сонгосон таримлаа залгахад өвчлөлийг бол тодорхой хуваар 30-40% буруулдаг. Үндсний хэсгээс үндсийг бол тесвэртэй болгодог гэх мэтчлэн. За энэ нь олон сүүлийн жилдүүдэд өргөс хэмхэн дээр бол нэлээд өргөс хэмхэн удаан тайлан дээр бол энэ графтингийн технологи буюу залгуургийн технологи нэлээд ашиглаж байгаа. За тэгснээрээ эдгээр яаж нөхөр орчны гадаад орчин экологийн абиотик хүчин зүйл буюу амьгүй хүчин зүйлүүдийн нөлөө нь хүлдэх, давсны хүчил буюу тесвэртэй байлгах гэх мэтчлэн эдгээр зүйлүүд нэлээд тесвэртсэн ийм хандлага бол ажиглагдаж байгаа. Сулгааны түвшинд бол нотлогдсон. За залгуур гэдгийг та бүхэн мэдж байгаа үндэс сайтай ургамлууд дээр ижил төрлийн нэг овгийн таримлуудыг залгаж ургуулхыг юу гэж нэрлэдэг вэ? Залгаац буюу графтинг гэж нэрлэж байгаа. За эдгээр нь бол ургамлын шүүс гүлтийн үед өчж байгаа үед боломжтой үед маш ариун орчинд бол хийх хэрэгтэй. Хэрвээ ариун орчингоос аливаа зүйл ариутгатайгүй хийгдэх юм бол тайрч зүсэл хийж байгаа зүйлүүдээр бол нэн орж үржиж өвчлөл бас нэмэгдэх юм боломжтой. За ургамал хамгаалах цогцоргийн 4-р алхам бол тарайлах загварыг сонгох. Энэ ургамлыг сонгох ямар ургамлыг ямар ургамлалтай хамт зэрэгцүүлэн тарайлж болдог юм. Урх ургамал гэж урх ургамлыг тухайн одоо тарил хүлэмжийн нөхцөл хэрхэн яаж тарьж болд юм уу? Ил талбаар хэрхэн яаж тарих вэ? Ямар эсхэм загвараар тарайлах вэ? Өрх ургамал гэж ашигтай шавьжийг дэмждэг ургамлыг өрх ургамал гэж нэрлэдэг. Үгсэндээ зориулагдсан тархаас гадна талаар нэмжэл гэдэг тарсан тэр ургамал өнгийн цэцэг буюу тод өнгийн одоо цэцгээрээ шавьжийг татснаар нөгөө зориулагдж бидний урах завч байгаа ургамлаас дайждаг ургамлыг өрх ургамал гэж нэрлэж байгаа. За ингэж хогийн ургамлаас чөлөөлөх бол хамгийн чухал. Хогийн ургамал буюу хөлөг газрын ургамал гэж нэрлэдэг. Аг технологиор бас сэрүүлэх,
хав ургамлыг түүхээр чөлөөлөх юм бол энэ тариалах загварыг бас зөв сонгож байгаагийн нэг хэрэг. За 5 дугаар алхам нь бол хяналт шинжилгээ. Хөнөөлт организмыг тогтмол хянах, шинжлэх ухааны үндсэлтэд өрсөн сэргийлэх, эрт оншлох, систем боломжтой болон мэрэгжлийн мэрэгсэн зөвлөгөөд зөвлөгөө өгөх авах хэрэгтэй. За таримл бүрээс дээж авах шинжилгээ хийдэг. Таримлыг урааж авах үед шинжилгээний дээжүүдийг зайлшгүй хийж авах шаардлагатай. Тухайн бодсонд бол янз янзын пестицид үйлдэл буюу бохирдол байна уу гэдгийг. За шар цаас тавьж ямар шавж байгаа эсхийг хянана. За ургамлын хөвшлийн үе шатны онцлогийг хянаж авах хэрэгтэй. Яг нэг үеэс нөгөө рүү шилжиж явахдаа бас зөв онцлогоор шилжиж чадчих нь үгүй гэдгийг хянах хэрэгтэй. Ургамлын физиологийн үйл ажиллагааны өөрчлөлтүүд бол ургамл дотор явагдаж байдаг. Усалгааны асуудал, амьсгалын процессын асуудал, фотосинтезийн үйл ажиллагаа хямарснаас ургамл бас стресстэй, өвчлөх юм орчин шавжт нэрвдэх юм хандлага бас байдаг. За энийг бас хянана. За эдийн засгийн хөнөөлийн босгыг үнээр тодорхойлох шаардлагатай. Өмнө цахим хичээлээр өгсөн зааврын дагуу бас манайх эдийн засгийн босгыг тухайн талбарт хэрвээ нэ гэдэг тодорхойлох юм боломжтой тайлбарыг өмнө хийсэн учраас ингэ орхи. За ургамал хамгаалах цогц заргын 6 дугаар алхам нь бол биологийн хяналт. За биологийн хяналт гэдэг нь бол ангуучин шавжийг талбайд байрлуулах, ангуучин бөөс хачиг янз янзын одоо өндөг авгалдаг ангуучин хачгаар нэгсэндээ идүүлж тухайн ургамалд байгаа хөнөөж байгаа зарим өндөг авгалдаг бол дайжуулах ийм маягийн зүйлүүдийг бол тариалангийн талбайд илүү ашиглаж одоо хийж хяналтуудыг бол хийж байгаа. За 7 дугаар алхам бол хөнөөлт организмтай тэмцэх менежментийг сонгох химийн пестицид, сайдер пирамид дээр хамгийн сүлд дээр хими аргаар тэмцэнэ гэдэг зүйлийг оруулсан. Яагаад шууд энэ асуудлыг дурдж байгаа гэхээр энэ химиэс болон синтетик байдлаас айлсах зайлсхийх эрүүл хүнсийг үйлдвэрлэхэд бол энэ химийн гаралтай пестицидээс бол айлсах зайлсхийх шаардлагатай. За санал болгосон пестицид нь зөвшөөрөгдсөн бодис байх хэрэгтэй. Манай Монгол улсын хилээр орчроод мэрэгжлийн хяналтын албаар зөвшөөрөгдсөн үнэхээр ургамлын хөгжлийн ямар тармлын ургамлын хөгжлийн ямар үе шатанд нь хэрэглэх ёстой вэ гэсэн заавар журмын дагуу зөүлэн аргаар хэрэгжилж болно. За байгалийн ангуучин гимтэхгүй байх хэрэгтэй. Нөгөө бидний яриад байгаа тэр байгалийн ашигтай шавжийг гимтэхгүй гэр тухайн тармилд бол хэрэглэх ёстой. За хор хогшил багтай бодисыг хэрэглэх шаардлагатай гэж мэрэгжлийн хувьд бол зөв. За ургамал хамгаалах цогц заргын за химийн пестицид за пестицид ямар тохиолдолд хэрэглэх ёстой юм бэ? Ургамал хамгаалын химийн бацин хэрэглээд за өвчин хортонтой тэмцэхтэй агротехник механик биологийн аргаар хэрэглэж химийн бацин хэрэглэлийг багасгах замаар ургамал хамгаалах цогц заргыг хэвшүүлнэ гэж. Тэгэхээр биологийн арга, механик арга, агротехнологийн арга дарагдаагүй байгаа тохиолдолд химийн бацин хэрэглэнэ. А хэрвээ тэр үед өмнөх тохиолдолд аргуудыг хэрэглээд хийм болохгүй байгаа тохиол химийн аргыг хэрэглэнэ гэж үзэж байгаа. Тэгэхээр химийн аргыг маш хяналттай хэрэглэх шаардлагатай. За энэ дээр бол та бүхэнд нэгсэндээ энэ хөнөөлт организмтай тэмцэх менежментийг сонгоход химийн пестицид гэдэг зүйл хэрхэн одоо ямар зүйлээр худалдаалагддаг юм бэ гэдэг. Бид нэр ямар нэгэн шошго хилэн мэддэхгүй одоо шошгийн тайлбаргүй зүйлүүдийг аваад хэрэглэх хүний амд амьдсан яргаар хэрэглэх тохиолдлууд их байдаг. Энэ нь тухайн тариалангийн одоо эрүүл мэнд мөн төвшлэн гэр бүлийн асуудал бас сөргөөр нөлөөлөх юм хандлагууд байдаг. За ийм учраас пестицид зөвхөн тусгай зөвшөөрөлтөөр нийлүүлэгчээ судалдаа авах шаардлагатай. Үүгээр тэр буцаад эргээд очиж авах эрсдэл үүсэх юм бол буцаах гэх маягаар. За тэгээ худалдаа авсан огно хизээ авсан юм. Хизээ дууссан зүгээр пестицид хэрэглэсэн химийн бодистой савыг хогийн савны энгийн ахуй хог аялалтаа хайдаггүй гэх мэтчлэн одоо энэ эргцүү үүссэн бүхий этгээдээс яах вэ гэхээр худалдаж авах шаардлагатай. Энийг бол мэтгэд илүүдэхгүй. За ургамал хамгаалах цогц арга дотор хүн ам олноор шуушин амьдардаг бүсэд ойролцоо тариалангийн талбад 5-6 км байгаа хүн халуун цус амьтан хүрээлэн буй орчинд аюул багтаа бодисыг сонгож хэрэглэдэг юм. Халуун цустай амьтан гэдэг нь болохоор нэгсэндээ 5 оршуу мал, эрийн тэжээмэл амьтад хүн зэрэгс шууд хордохгүй нөхцөл энэ тармилыг худалдаж авах хэрэгтэй. Тэгээд шошгыг бүрэн гүйцэд уншиж мэрэгжлийн хүнээс заавал зөв зөвлөгөө авах хэрэгтэй.
Тэгээд манайхан тариаланчд нь өөрсдөө хэрэглээд байдаг болохоос ялангуяа хөгжсөн орнуудад бол лицензтэй мэрэгжлийн зөвлөх тийм хүний удирдлагын дор пестицидийн хэрэглээг бол хэрэглэдэг гэж ойлгох ёстой. За энэ бол хэдийд хэрэглэх ёстой юм хэ өдөр өглөө халуун өдөр хор цацгаа ажилтдаг өглөө оройн сэрүүнд гүйцэтгэх хэрэгтэй. Салхины хурд хэрвээ 3 метр секундээс илүү байх юм бол хэрэглэхгүй байх шаардлагатай. За тэр пестицид гэсэн тэмдэглэгээтэй зүйл рүү ойртохгүй байх. Тухайн одоо тариалангийн талбайд пестицид дагуулсан зүйл байх юм бол тариалангийн талбаас 300-аас 400 метрийн зайтай байрлуулах. За байрлуулсан шингэн одоо пестицид нь бол тухайн агуулах савын доор байрлах жишээтэй гих мэтчлэн. За ингээд тийм зүйл байх юм бол химийн одоо пестицид агуулдаг сав агууламж байх юм бол орхиг хориглоно гэдэг юм уу пестицид гэсэн зүйлийг зайлшгүй тавьж өгч тэмдэглэхэд орчин тойрныхоо хүмүүст бас заав зөвдгөө өгөх шаардлагатай гэж үздэг. Энэ бол та бүхэн хэдийн мэддэг боловч энэ зүйлийг одоо орчин тойрондоо маш зөв зохистой дадлаар хэрэгжүүлэх юм бол их зөв гарцаа гэдгийг хэлье. За уус мөллийг хэрэглэхдээ тухайн одоо найруулсан бүтцийг хэрэглэхдээ тухайн зорилтын одоо эдгээр 7 төрлийн зүйл зайшгүй шаарддаг малгай, амны хаалт, битүү хувцас, шингэн нэвтрүүлдэг готл бэлэж, хөшнөдний шилэгдэг зүүн ингэсний дараагаар яг үхээр нөгөө аюулгүй хэрэглээгээ хангаж талбаад хариуцлага хийх боломжтой. За тэгээд тэр хэрхэн яаж хэрэглэх вэ? Нөгөө тэмдэглэгээгээ тэмдэглэн, хэдэн сарын хэдний өдөр хийсэн, хин гэдэг хүн хэдэн цаг хэдэн минутанд энэ үйл ажиллагааг гүйцэтгсэн бэ гэдгийг бүгдийг баримтжуулж хэрэглэж өгдөг. За энэ зөвлөмжийг би сая дээр дурдсанаар бол та бүхэн хэлсэн байгаа учраас за пестицидийн энэ доторс нэг юм чухалчжээ дээрээсээ дөрөвтгэн пестицидийн хорлого тайлах им ангашны яаралтай тусламжийн хайц заавар ослын үе дуудах дуудлагын утасны дугаар жагсаалтыг зайлшгүй химийн гаралтай бодис бүтээг бэлдмлийг хадгалж байгаа газар зайл тавих ёстой. За энэ хадгалах нөхцөл нь ямар байх хэвээр гэхээр ерөөсөө талбаа дотроо биш талбаагаас өөр газар байрлуулах чухал. Тэгэхээр шошгон дээр заавал нөгөө хадгалах заавар зөвлөгөө бүтээн байрлуулсан байх шаардлагатай. За хуцаанд дуусан мууцсан хийм буцыг ялгаж устгах үртэл аюулгүй газар хадгална. За зүгээр аваачаад хогийн ахуй хоёр талаар зүйлийг устгах чинь ингээд хайж болохгүй. Энэ бол ахуй хог хаяглаар дамжаад ямарваа нэгэн өвчлөлийг үүсгэх орчиндөө өвчин тарах магадлалтай бий болох нөхцөл бас бүрддэг. За энийг бол анхаарах хэрэгтэй. За химийн хоосон савыг яах ёстой юм бэ? Химийн хоосон савыг бодисын хоосон сав дахин ашиглахгүйгээр яах ёстой юм. Эвдэж хаях ёстой. Зориултын ууд савнд хийгээд хэрэглэсэн савыг аюулгүй газар хадгалах зааврын дагуу устгана. За энэ шошгон дээр байгаа тухайн бодисыг шошгон заасан нөхцөл хадгалдаг. За хадгалж байгаа бодисын савыг шалгана. Савны таг бүглээ сайтар бүтэмжлэгдсэн байна уугүй юу? Бодисыг үйлдвэр савлсан савнд нь хадгалдаг. За хэрвээ нэг савнаас нөгөө савнд юулах юм бол заавал тэр савных нь өөр савнд юулсан бол тэр сав руугаа савны гадна хэдэн сарын хэдний өдөр ямар гэдэг бодисыг хийсэн бэ гэдгийг заавал тэмдэглэж бичих шаардлагатай байдаг. За ажилчдад тавих шаардлага бол хувийн ариун цэврийн дэглэмийг одоо маш сайн бүрдүүлэх хэрэгтэй. За цацгах шуршиг ариутгах үедээ зориултын хамгаалтын хэрэгслээ өмснө, гараа сайтар сайн угаана, ажлын хувьсны дараа угааж ариутгах нь амны хаалтыг зөв сайн хэрэглэн, ажил төрхийн орхин үед эрүүл мэндэд зөвлөлт хамрагдсан байх ёстой гэсэн ийм зарчмууд бол хөдөө аж ахуйн зохистой дадал, цогцлбор арга дээр зайлшгүй дааж явж байгаа. За тэгэхээр талбаад тухайн бүтээгдэхүүнийг хураах буюу арчлах үед эдгээр зарчмуудыг баримтладаг ажилчид нь эрүүл ахуй ариун цэврийн шаардлагыг хангасан байх ёстой. Талбаад гарахдаа заавал гараа угаана, зориултын хувцс өмснө. Хэрвээ талбаа өөрөө цэвэр ариун эрүүл мэндийн сүйлдвэрлэж байгаа учраас тамхи татж байгаа хүн бол байж болохгүй. Талбаа дотор хоол хүнсээ идэхгүй ариутгсан байх ёстой. Хэрвээ өвчтэй байгаа тохиолдолд талбаад ажиллаж болохгүй. Ягаад гэвэл халдвар дамжиж хүнсний бүтээгдэхүүнээр жимс жимсгэн хүнсний ногоор халдвар дамжих боломжтой гэж үздэг. За ингээд
дараагийнх нь болохоор урал сураалтын үе заах өмнөх лекцүүдээр давхардаж иж магадгүй. Гэхдээ бол та нарын яг энэ цогцлбор аргыг ярьсны дараа бол энийг сонсоход бол илүүдэхгүй байх гэж бодож байна. За урал сураалтын дараа талбай хог хаягдлыг цэвэрлэнэ. Ер нь бол ариутгсан байх ёстой, цэвэрлэгдсэн байх ёстой. Зориултын савнд бол жимс жимсгэн үлсийн ногоо хураасан байх ёстой. За ингээд энэ дээр та бүхэн ангилсан савлалтыг бол хийн. Тухайн бүтээгдэхүүн хэрэв газарт унсан буюу өвчилсэн гимсэн зүйлүүдийг савнд бол хийхгүй ялгана. За тэр ялгсан зүйлүүдэд хог аягдал дээр аваачиж зориултын зүйлээр устгалт хийн. За сав боглоо болж ариутгсан цэвэрхэн байх ёстой. Ягаад гэхээр шууд тэмүүлэгдэж худалдаанд нийлүүлэгддэг учраас ариухан байх ёстой. За дараагийнх нь болохоор ургац сураалтын дараа үйл ажиллагаа ямар байх ёстой вэ? Ургац сураасныхаа дараагаар ариун цэврийн орчин гараа аваах, ариутгах, бизнес гараа авах газартаа тухайн одоо газар зайшгүй байх ёстой. Ургац сураалтанд ашигласан багш тоног төхөөрөмжийн бохирдлыг заавал цэвэрлэж тавьсан байх гэдэг нь бол бас л цогц заргын менежмент, цогцтой дадлын зөв хэрэглээ их чухлаа. Эдгээр зүйлүүдийн ярьж байгаа зүйлүүдийг зөв хэвшүүлж сурах юм бол одоо үйл ажиллагаа цаашид хэрэгжүүлэх нөхцөл байдал бол ургацны мэдүүлэх тал дээр, энэ цогцтой дадлын хүрээнд мэдүүлэх тал дээр их сайн талуудтай гэдгийг ойлгоорой. Та бүхэн эдгээрийг мэдчихэе хэдий боловч эдгээр зүйлүүд чинь жижигхэн гэхгүйгээр таны тарайлж байгаа тарайланд чинь маш их нэмэр хувь нэмрийг оруулдаг зүйл шүү гэдгийг бас анхааруулъя. За энэ түүхийг бүтээгдэхүүнийг тэмүүлэхэд манайхан бас энийг бол мэддэг. Ер нь бол бүтээгдэхүүнээ сүудэр газарт хадгалах хэрэгтэй. Нарны тусгалаас хол. Ягаад гэхээр энэ бодис солилцоо жимс чинь өөрөө амьсгалж байгаа амьд организм учраас фотосинтезийн процессор янз янзын хураацсан байгаа жимс нь хорвоо чанарын бодисд хөрвлөгдөх юм чанар халуун нартаа үед байдаг учраас сүудэр газар аль болох төр хадгалаад тээврийн хэрэгсэл ирэх болтол нь альсвэл төр зорилоо хадгалах болтол ийм байдалтай байх хэрэгтэй гэж зүйлдэг. За тэгвэл тээврэлтийг яаж хийх ёстой юм бэ? Таны тариалсан бүхэл бүтэн цогцлол цогцлбор аргыг цогцлоо задлыг хэрэгжүүлээд хийсэн бүтээгдэхүүнээ бид яах ёстой юм бэ? Янз янзын амтэн ачсан буюу барилгын материал ачсан машин ачихгүй, жишээлбэл мал амтныг ачиж явж байгаа, малын машиныг тослох материалтай хамт байршуул хамт авч явахгүйгээр одоо тээвэрлэх ёстой. Зориултын тээврийн хэрэгсэл хөргөөт хэрэг боломжтой бол хэрэг хөргөөртэй тээврийн хэрэгсэл боломжгүй бол маш цэвэр цэвцгэр хадгалсан богино хугацаанд тээвэрлэх боломжтой техникээр бол хөргөх шаардлагатай гэж үздэг. Энэ нь бол бас органик тариалан үс бий болгох, дадлыг зөв хэвшүүлэх, энэ санаа цогц заргыг зөв хэрэгжүүлсэн менежментээр таны ургац яах, таны хураасан ургац тодорхой хэмжээний үн өртөг шингэж борлуулагдах болно. За тэгээд түрхэн моддог бүтээгдэхүүний хөргүүртэй тээврийн хэрэгслэр яралтай цагц зээлд нийлүүлэх хэрэгтэй. Ер нь жимс жимсгэн хүнсний ногоо бол өдөртөө бол ер нь хөргөдчихэйдэг. За тэгэхээр тээврийн хэрэгслийг одоо барьж яваа, унаж яваа. Тухайн бүтээгдэхүүн аж ахуй нэгжээс жолооч дамжуулан хөргөж байгаа учраас тухайн тээврийн хэрэгслийн бүртгэлийн дугаарууд нэр жолооч, атсан тоо хэмжээ, жолоочийн нэр хаана хөргөх вэ, хизээ хөдөн цаг минутанд хөргсөн гэдэг бүх энэ зөвхөн дадал шаарддаг баримтжуул бүртгэлжүүлэлт бол байдаг. Энэ зайлшгүй хийх ёстой. Бид хэдийн мэддэг боловчин зүйлүүдээр мэдэж баримтжуулж авдаггүй. Хэдэн сарын хэдний өдөр ямар хэмжээний жимс хинээр дамжуулан хинт хөргөж өгч хэдэн килограмм ахуулгаас зөөрлсөн бэ гэдэг бол энэ их том мэдээлэл байдаг. За тэгээд тухайн хийгдсэн байгаа үйл ажиллагаа та бүхэн та ол фермерч бол мал ачгүй газар тариалан хослуулсан фермерийг эрхэлдэг болж үх юм бол хүрээлэн борчинд тохирдуулахгүй байх шаардлагатай. Хог хаягдлыг хурдан шуурхаа устгаж цэвэрлэх цэвэр байлгах орчныг за байгалийн болон гэрийн тэжээмэл амтан ургамал сүр нөлөөгүй үйл ажиллагаа явуулахад зохицсон байх хэрэгтэй. Хэрвээ мал амтан ургамал хоёр бол хоорондоо харш тийм учраас нэгнээс нөгөө тээвэрлэгдэн ирж байгаа бичил биетнес
тусгаарлах эсвэл ургамлыг олсуудахгүй байхаар одоо мал аж ахуй газар тариалан бол тусгаарлан ажиллахын зайлшгүй шаардлагатай гэж үздэг. За ингээд хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэрэгжүүлэхээр энэ бол хөдөө аж ахуйн зохистой дадал цогцлбор аргыг хэрэгжүүлэхэд энэ зохистой дадал маш чухал учраас за энэ болохоор хамгийн гол нь мэрэгжлийн байгууллагууд танд хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэвшүүлэх дадлага ур чадвар эзэмсэх сургалт зайлшгүй хийгддэг. Сургалтаар бол маш их мэдээллүүдийг одоо манай фермерүүд, газар дэлхийн мэрэгчлэнүүд сонирхогчд бол нэлээдгүй их сургалтанд хамрагдаж байгаа мэдээллүүд болгож авч байгаа. За тэгэхээр тарьмлын үр суулгац, сонгон тариалах, урамлын өвчин хортонтой тэмцэх пестицид юм бол пестицид бордоо хэрэглэх талаар мэрэгчлэнээс зөвлөгөө авч идэв. Ер нь зөвлөгөө авах гэдэг бол маш чухал. Алдаа гарахгаас сэрэмжлүүлэх, сэргийлэх ийм үйл ажиллагаа байдаг. Тэгэхээр энэ талбай сургалтууд бол маш ихэр хийгдэх шаардлагатай. За ингээд бүх итгэмжлэгдсэн лаборатори хөрс усны чанарын шинжилгээ хийгдэж, эдг бүтээгдэхүүний шинжилгээ хийж баталгаажуулснараа нөгөө хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлсэн гэрчлэгч боломжийг бас олоод. За тэгээд ер нь бол газар тариалангийн үйлдвэрлэл тарьмлыг тарих хөрсийг боловсруулах тарьмдыг тарих, услагааны менежмент, ургамал хамгааллын менежмент, хураалт, тээвэрлэлт эдгээр зүйлүүдийг зөв хийж төлөвлөж, зөв дадлыг бий болгосноор зохистой дадлын үйл ажиллагаа зөв хэрэгжснээр нэгсэн дэх худалдаанд эрүүл чанартай органик бүтээгдэхүүн үйлдвэрлэх, таны эрүүл ургуулсан бүтээгдэхүүн бусад одоо тариалагчдын төмс хүнсний ногоо буюу жимс жимсэх нь илүү өндөр өнөр борлогдох магадлал өсөх ийм хандлагатай байдаг гэсэн үг. За тэгээд хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэрэгжүүлснээр аж ахуйн эрхлэгчээс худалдан авахч хүртэл хооронд итгэлцэл үүсдэг. Супермаркетад аж ахуйгаас худалдааны газар уу супермаркетад очиод тэндээсээ худалдаа авагч нар таны бүтээгдэхүүнийг сонгож авснаар энэ хооронд зөв хэрэглэгээнээ дүүсэж нөгөө зохистой дадлын чинь үр нөлөөд үр өгөөжөөр та санхүүгийн эрчлэг олох ийм боломжтой гэсэн үг. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг хийхэд хамгийн гол нь бүх хүмүүсийн хоорондын уялдаа холбоо, маркетинг, менежментийн асуудал байдаг. Тэгээд энэ дээр гол төлөв хувь хүмүүсийн хооронд буюу аж ахуй нэгж худалдаа авагчийн хооронд итгэлцэл бий болсноор таны бүтээгдэхүүн зах зээлд байнгын тогтмол өндөр өнөр болгох ийм боломжуудыг бий болгодог гэсэн үг. За тэгээд ер нь презентацийн үйл ажиллагаа, нийт хичээлийн үйл ажиллагаа бол дуусч байна. Тэгэхээр хамгийн гол нь хөдөө аж ахуйн зохистой дадлыг хэрэгжүүлэх, цогцлбор аргын менежментийг зөв хэрэгжүүлж, хэрэглээгээ зөв газар тариалангийн үйлдвэрлэлийг зөв хэрэгжүүлснээр үйл ажиллагааны цогц бодит нөхцлүүд бүрдснээр таны тариалан одоо маш сайн ариун ургацтай байна гэсэн үг. За тэгээд та бүхэн амжилт хүсье. Хаврын тариалт эхэлж байгаа. Та холбогдуулаад энэ сургалтыг явуулж байгаа багийн хамт олон болон та бүхэнд баярлалаа. Тэгээд маш ариун ургац авч бас ажил амьдралынхаа үйл ажиллагааг зөв зөвхөстэй төлөвлөн ажиллана гэдэгт итгэж байна. Та бүхэнд баярлалаа.